За тэгээд та бүхний хүсэлт шахалт комментийн дагуу өөрийнхөө 2020 оны компьютерийн сетапыг үзүүлэх гэж байна. За тэгээд та бүхэнд энэ таалагдана гэдэгт итгэлтэй байна. За тэгэхээр одоо танилццгаая. За тэгэхээр үндсэн хоёр дэлгэцтэй. Энэ болохоор яг миний гол тоглох дэлгэц. За тэгээд энэ болохоор туслах дэлгэц маань байгаа. Би нэг өмнө дэлгэцээ хагалсан байгаа. Яг уул нь яг энэ шиг. Тэгээд энэ болохоор дараачийн загвар нь. Хуучных нь болохоор за энэ брэнд нь болохоор AOC гэд брендинг дэлгэц. За өмнөх нь болохоор би санаандгүй хагалтсан. За тэгэхээр энэ нь болохоор дараачийн загвар хоёр дахь нэр нь шин. 165 гэж заах. За тэгэд энэ болохоор угаасаа надтай маш удаж байгаа. 4 жил болчиход байгаа. Одоо хэтэл зүгээр л байгаа. Магадгүй тэрнээс ч урт настай байх. За энэ байна. За тэгээ энэ дээрээ би үзсэн бүх юм хэлчихин. Энэ дээр нэг жижиг лид гэрэлтэй. За тэгээ энэ дээр би утсаар тогтоочтой. За. За тэгээд миний keyboard Racing Desktop гэдэг маш гоё чимээгүй keyboard. За тэгээ маус нь болохоор зүгээр ингээ 10,000 төгрөгийн маус. Тухайд гоё маус угаас нас нь болоод эвдэрсэн. Тэгээд энийг төвтэй авцсан байсан. Тэгээд гол нь карантинтэй болцсон болохоор одоо итэйгаал найзлахаас байхгүй. За. За тэгээд Blue Yeti. Blue Yeti-гээ гоё. За тэгээд 7 нэгтэй чихвч энэ болохоор маш гоё зөвлөхөн. Бас одоо 2 жил болж байна одоо мод дээр. Тэгээ одоо зүгэлдэв. Асуудалгүй байна. За тэгээд энэ талд миний спикер байна. Зөвлөнгөө маш хуучны бараг 10 жил байхаас л байсан спикер. Тэгэхээр за тэгээд таны гол одоо үсгийг хүсэж байгаа процессор энд байна. За брэнд нь процессорын кейс нь болохоор iGo гэдэг юм брэнди. За тэгэхээр энэ ямар онцлогтой вэ гэхээр орлолтууд нь нэгсэндээ motherboard нь дэшиг авсан юм харагдтаа. Тэгэхээр нэгсэндээ холбох юм уу салгах бас амар гэж хэлж болно. Нэг тийм онцлогтой. Тэгэхээр тэрнийх нь онцлогоос болоод graphic card маань дэшиг харна гэсэн үг. Яг жоохон тусгалан жоохон тэгээд магадгүй яг л энэ шиг сайжилттэй хийж байна. За тэгээд энэ болохоор RTX 2060 тухайд гоё хөтлөж байсан. Одоо болохоор миний сонсоноор сая 600 хэмжээ хүрч гүйж болсон. Гоё ялангуяа гурван системтэй. За тэгээд юм байна. Энэ талд нь болохоор гурван систем, Elite гурван систем яг адилхан биш. Дээдлийнх нь болохоор би шинээр авсан. Яг тухайн үед кейс авч явахтаа. Харин доотлийн хоёр нь болохоор өмнөх миний компьютер бас үлдсэн. Хоёр сенс. Жохон ирлий царагдчихсан. Гэхдээ ажилла хийчихсэн. Гол нь хараад байгаа юм. За тэгээд энэний ар талд нь Cooler Master-ийн liquid одоо өргөгч байгаа. High 7 7-р үеийн CPU хуучных гэдэг мэдэж байна. Гэхдээ яг байгаа юм да. За тэгээд 1 терагийн hard 128 гигагийн SSD. За тэгээд 32 гигагийн RAM. За хэрвээ харж байгаа бол тент нэг улаан нэг RAM байгаа харж байгаа. Гэхдээ асуудлын гол нь энэ болохоор 3 өөр төрлийн RAM байгаа. Брэнд нөр гэсэн. Гэхдээ гэрц болон багтаамж нь болохоор адилхан гэсэн. За тэгэхээр 88 гигагийн өөр өөр брэндийн нэг нь G-Scotch лөө за нэг тийм нэртэй байсан санагдаж байна. Тэр хоёр нь хийдсэн гэдэг. Халуун одоо гадагшлуулагчтай.
За харин сүүлд авсан нь болохоор 16 гигагийн Kingstone 2600-тай сагж байна. Энэ 3 гурлаа 2600-тай ингээсэн даа. За тэгээд ийм хоёр төрлийн ирлиц 3 брендийн ийм RAM байна. Ягаад ийм их 32 гигагийн RAM ягаад ийм байгаа вэ гэхээр би нөгөө график дээр ажилладаг болохоор ерөөдөө юу гэсэн надаа илүү их RAM хэрэгтэй гэсэн. За тэгээ юм байна. За тэгээд motherboard нь болохоор Prime Z270 гэдэг юм хуучны motherboard. Тухайд i7 гарч байгаа. Гарч ирсэн RAM motherboard байгаа. За тэгээ юм байна. Ерөнхийдөө тийжэлийн блок зүгээр энгийн cooler mask 500-тай. За тэгээд дэлгэцэн дээр юу байна харцгаая. За мэдээж тоглоом байгаа. Энэ Spider-Verse гэдэг дэлгэцэн зураг байна. Яг энэ бас гоё л доо. Гоё байна. За тэгээд Epic Games, Battle.net, шоу Steam. За тэгээд энэ дээр League of Legends, за тэгээд Horizon Zero Dawn. Энийг би одоо хүртэл дуусгаагүй байгаа. За тэгэхээр нэг юм байна. За тэгээ утгахгүй үтсэн скайнэн 63,000 юм шиг байна. Тэгээд утгахгүй 70,000 хэрэг бахаа ядж байна. Ямар ч байсан 100 бол төгч байгаа гэдэгт итгэлтэй. За тэгээд иймэрхүү зүйлүүд байна. Өшөө ширээ болвол юу? Хайбоксоос авч ирсэн тухайдээ. Тэгээд би уул нь нэлээ урт ширээ захиалсан. Бараг 2 процессортой ийм нэг дэлгэцтэй 2-1-сэндээ 2 хүн сууж байгаа юм ширээ. Даанч мэдхгүй ягаад ч юм зурган дээр харахад уул нь 2 ширээ л багш шиг байсан. Тэгээд ягаад ч юм нэг л ийм хинжтэй ширээ ирсэн. За яг хөө тэгтээ багцсан ашгүй. За тэгээд энэ AirPods. За тэгээд миний сэтгэл фотоор нэг юмрхүүл байна. Ямар ч байсан 2000 тэгээм бэ. Яг нэг шинжлэгдсэн гэвэл миний энэ процессор л одоо шинжлэгдчихтэй. За тэгээд тав хүн таалагдсан байх. Ерөнхийдөө ямар ч хүн чадлтай процессороор би бичлэгээ хийж байна гэдгийг тав хүн харлаа. За тэгээд хэрвээ таалагдсан бол лайк, шеэр, subscribe дараарай. Тэгээд дараа нь ямар ямар бичлэг үзмээр байгаагаа comment хийсэт үлдээгээд тэгээд би тэрэ чинь аюулгүй. Хийх болно шүү. Тэгээд дараа нь шинжлэх хүртэл түр байна.